Аймар яг 6 цагт босож ирэв. Яг 6-аас дуудаг юм гэсэн чинь. Альтчгүй баг. Makeup хийчихдэг шүү. За бид хоёр марафон руугаа явж байна. Одоо өнөөдөр аймар энийг оруулж магадгүй. Одоо аймар бороотой, тэгээд одоо яаж гүйнэ? Би одоо 10 цагаас 10 цаг 20 минутаас гүйнэ. Дуг болохоор өдөр 1 цагаас гүйнэ. Арай бороо нөлж. Харин тийм. Жоохон ханиад хүрсэн. Тэгээ бас жоохон харшилтай. Тэгээд ер нь бол биеийнхээ бол нэг тийм perfect condition дээр бол биш байна. Гэхдээ яах вэ? Би тав дахь нэг уйлдаг кино үзсэн чинь уйлаад нүд хавдсан. Жоохон царай мот. Ain't no holla back girl. Нүд хавдсан байгаа болохоор шиг зүч. За, марафоны зам болохоор одоо энэ байгаа энэ голыг дагаад гүйнэ. Тийм ш. Одоо яг 8:30-аас хаана хэвчээсэн шүү дээ. А яг одоо энэ голыг дагаад энэ замаар гүйгээд тэгээд тэр гүрнээс энэ наад талын гүүр дахиад нэг цаашаа илүү нэг гурван гүр дамж гүйж байсан. Йоо, хүйтэн байна. Бараг шантраал. Йоо, харалтай. Арай. Come on. おはようございます。Тэгээ бас хүүхдүүдээ хүртэл гүйлгэх гээл аваад ирсэн л байна да. Йоо, хамгийн аймшигтай надад би хувцас тайлна штэ. Хувцас тайлж тэр гараан дээр бас 10 хэдэн метр зогсон штэ. Тийм штэ, 1 км болж байж би халаад 2 км болж байж яг нөгөө би хөнгөрнө штэ. За, сэтгэл ямар байна? 頑張ってください。ありがとうございます。 Хоёулаа ийм бичлэг хийж байгаа, нөгөө нэг юу шиг халф марафоныг хэдэн цагт гүйж дуусгах вэ? 2 цаг. За, тэгээ гүйж дуусгах. Би хой гэж хэлнэ заяа. За, Дулаансүрээ 3 км хэдэн цагт дуусгах вэ? 10 минут. Яа, хоёулаа аймар энэ юу стадионы дунд түр орилж өгч байна. Марафоны юу гэх юм шиг. Тийм юм. Энэ манайхан манай хөдөө бол тест хүн байхгүй хөө гэж. Муухай. Аа, энэ ямар Ингэж бол гүйж чадахгүй шүү дээ гэж. Чи намайг ингэж гүйж орж ирнэ гэж бодоагүй үстэй. Баримтаа гараад нэг За, хараа тэр. Яаж үнэ? Тэгээд цаг хэд болж байна? Тэ. За, инхрээ одоо гарааныхаа зурвас руу явж байна. Өө, нөгөөдөг чинь өөрөө стори. Анх удаа халф марафонд орох чинь 2 сар бэлдсэн гэсэн. 2 цаг 30 минутанд орж ирэх ёстой гэсэн. Мань хүн 2 цаг гүйнэ гэсэн. Юу болохыг харж байна. Тийг өрсөлдөгч нар байна. Би энэ хүмүүстэй өрсөлдөж чадахгүй. Би чи өөрөө өөртөө өрсөлдүүлэх юм. Өөртөө ч бууж гэж магадгүй. Энд тэ юу вэ? A B гэж зоонууд ич ямар ямар зон гэсэн юм байсан юм уу? Ба тийм би хойно. Аа. Энэ нөгөө бичиж өгсөн цагаараа. А, чи 2 цагт гүйнэ гэж бичиж өгсөн юм уу те? Би 2 цаг 40 минутанд л гүйнэ гэж бичиж өгсөн. Аа, хамгийн удаан хугацаанд тэр юм уу те? Хамгийн удаан хугацаанд. Тийм, энэчнээс эхэлж шít. Би одоо энэ хэрийг гүйлгэчээд унтана гэдэг байхгүй. Би бас 3 км-т гүйж байгаа. Яагаад 3 км-т орж байгаа вэ гэхлээр яадгийн гэх байхгүй. Гарал марафонд угаасаа оръё гэж бодогчгүй байна. За. Тэгж байгаад яваандаа нэг 5 км метрт нэг яваандаа л нэг үзүүл үүсэх байх. За, амжилт хүсье. Өөрөө өөртөө амжилт хүсье. Чи бол өөрөө өөрийнхөө өрсөлдөгч нь юм аа. Чи бол өөрөө өөртөө ялагч. Өөр юу ч хэлдэг билээ. Өөрийгөө давтаа. Өө юу л маргааш өчигдрийнхөө өөртөө өрсөлдөж амьдрах хэрэгтэй гэж. Өөрийгөө ялна гэсэн хүн хэнд ч ялна. Ялантай ялагдахгүй юм. Йоо. Өөрөө өөртөө ялагдвал тэгээд хогч гэж. Бидний энийг өмссөн байгаа юм ямар сайхан юм. Харин дээгүүрээ тий. За, өөр юу вэ? Энийг маг шиг юм сайхан юм. Энэ залуугийн өмссөн маг шиг юм бол гүйгээд аягүй аятайхан харагдчих байна. Яг цаад чи ер нь бол ярилгатаа л орж ирж байгаа шиг байна. Сугоお疲れ. За, мундаг хүлээ. Та бидний итгэлийг алдаагүй. Тамирчны ялна. За,お疲れ. За. 2 цаг 4 минут 37 секунд. Ёо. 2 цаг 4 минут 37 секунд. Ёо. Минут. Яг л ярьсандаа л гүйлээ. 8 дугаар байр. Сайн л үр дүнтэй байлаа. お疲れ. 頑張ったね。 Ёо, ёстой гамбаттаа ёо. Яа, за, өөрийгөө ялан дийлж чадлаа штэ. За, жоохон дээшээ гараад суух уу? Чиний хэдээс явах юм? Болоогүй. 20 болов. Дээшээ жоохон суух уу? Та бидний итгэлийг алдаагүй. Чиний алдаа. Хямдхан. Алдаагүй. Чи сайн хурдан гүйгээд ороод ирсэн. 第8位馬頭でエンプリーマおめでとうございます。おめでとう。表彰式を終わります。 За. 現在トラックではハーフマラソンの最終ランナーも Зураг авах юм уу? Ёстой гоё яригдчих. Тэнгэрийг миний сэтгэл шиг лээ. Ёо. Арай л чи энийгээ дараад үзээд кринжлэн. За, марафоноо дуусгацсан. Дука 3 км-ийг дуусгацсан. Шш, наа 30 гэж хэлээ. Одоо тэр хоолнд орохгүй явж байна. Тэмдэглэгчийг. Тэмдэглэгч нар бас гарлаа. Чи шагналыг угаах чинь. Миний бие бас эрүүл сайхан байна. Түрүүн гэхдээ аймар хямарлаа. Тэр ч л бичиж авах хэрэгтэй байсан. Яг үхнэ үү л гэж бодтлоо хямарлаа. Тэгэл яг бие сэргэсэн чинь дагаал тэнгэр цэлмээд нар гараад. Тэнгэр цэлмэсэн чинь сэтгэл санаа өөрчлөгдсөн. Харин тийм нэг гоё болоод байгаа юм. Одоо яхаа байлаа. Гараа бүжиглэмээр санагдаад байгаа. Аа, тийм юм байна тий. За, тэгээ хоёулынх нь дарих яасан яасан гэтлээ. Хоёулынх нь арьс үнэхээр нэг тийм эрүүл утаа харагдаад байгаа юм. Тийм ээ тий. Би бол одоо ингэж ямар ч бодоггүй байгаа шин. Энэ үүл бүр хойно аймар харагдчих. За, хоол идэх. Тэгэхээр 6-аас цаг авцаа арай жоохон итгэлжлээ. Далай дагаад алхаж чинь. Гоё пиццаны газар пицца иднэ. Best pizza ever. Best pizza ever. Ёстой гоё пиццаны газар. Мишельний юутай гайдын recommendation лөө. Нэг тийм байсан тий. Доторх нь ч гэсэндээ бүр нэг тийм Ghibli юутай те vibe-тай те. Тийм. Гоё газар байсан. Энэ хэсэг рүү. Энэ хэв их романтика. Тэгэл зарим суугаад.